Тэгээд өнөөдөр шинэ он гараад 2 тооны өн өнгөрч байна. За бидний номлын сэдвийн нэрийг гаргаад өгнө. За. Өнөөдөр бидний хоолц зүйл маань итгэлийн талаар өгдөр үзнэ. Итгэл. Өнгөрсөн өдрүүдэд би хоолцож байхдаа бид нэг зүйлийг тунгалж ирсэн юм уу? Ер нь бол бид зөвхөн Библи байна гэж хэлсэн нь. За бүгд энэ зүйлийг хамтдаа нэг хэлье. Зөвхөн Библи. Зөвхөн итгэл. Зөвхөн Есүс. За энэ гуравтайгаа байхад хэн бай юм бэ? Монголчууд баяа. Амен. Бидний бүх зүйлээс биднээс авахсан ч гэсэн биднээс булааж авч чадхааргүй. Бидний эсвэл өгөгдсөн байгаа энэ гурван зүйлийг хэн ч булааж авч чадахгүй. Энэ бол бидний өн мөнхийн зүйл байгаа бидэрт өгөгдсөн юм аа. Бусад бүх зүйл нэгэн цагт бид таригдсан бол хурааж авагдаж болдно. Харин бидэнд өгөгдсөн бурхны амлалт, бидэнд өгөгдсөн тэр итгэл найдварыг бидний төлөө өгсөн Есүсийг хинч биднээс бол авч чадахгүй. Тэгээд та бүх зүйлийг авсан юм шиг бод танаж байгаа тэр үед ч гэсэн та энэ гурван зүйлийг тунхлаад босоод ирэх боломжтой юм аа. Халелуя. Өнгөрсөн удаад бид нар зөвхөн Библи гээд хуваалцсан байгаа. Тэгээд зөвхөн итгэл. За өнөөдөр бид нар тэгвэл итгэлийн талаар бид нэ суралцъя. А тэр дундаа өнөөдөр бидний итгэлийн эцэг гэдэг биелэгдэг Библиэр дамжуулж бидэнд итгэлийг зааж өгсөн. Бухад хэсгэн итгэх юм бэ? Хэрхэн итгэлээр алхаж амжирах вэ гэдгийг зааж өгсөн нэгэн Авраам гээд нэгэн хүний талаар Библиэл дээр өгүүлдэг байгаа. Тэний талаар үзнэ. Тэгэд өнөөсөө өн бүгд хамтдаа нэг ер нь итгэлийн талаар энэ ертөнцийн ойлголт ер нь ямар байдаг юм бэ гэж. Өнөөдөр та Есүс итгэдэг байлаа гэж итгэгээ байлаа гэж бодоход танд байгаа итгэлийг та яг түүнд ашиглаж байх болов. Итгэл гэдэг үгийг бидний амьдралаас өнөөдөр амьдралаас аваа хайчихад бол бидний итгэлийн амьдрал гэдэг зүйл маань утгагүй болно тийм үү? Итгэл гэдэг үгийг бидний амьдралын үсэн сангаас хасчихад бол бид яг юуны төлөө юм яваад байна гэдэг талаа бид асуулт гарч байна. Бид яг л үгүй итгэн төлөө амьдраад байна уу? Амьдрахын төлөө идээд байна уу гэд. Бидний амьдралд яахан бидний амьдралын хамгийн гол сүнс болсон итгэлийн амьдралын амин чухал сүнс болсон тэр итгэл гэдэг зүйлийг бидний амьдралаас авчихад бид нар зүгээр л нэг юм шашинлаг өнөг бөөгнөрсөн хүмүүсийн хамтын тэнүг хоосон мөрөөдлийн тунхлагсан тэр нийгмийг бий болгосон хоосонтой суурлагдсан тэм хүмүүсөд бий болох. Тэгээ ертөнцид бол ергөөд итгэл хэрэгтэй байдаг. Хүмүүс биемэд итгэдэг. Хүмүүс өөртөө бас итгэдэг. Итгэх дуртай. Энэ маш их итгэлтэй хүмүүс байдаг тийм үү? Оо юу ч юм уу итгэ итгэ гэдэг. Тэнд ч coin гарсан. Оо итгэж ийнэ гээл. Бага бүхнээ тавьчихдаг. Энд ч биткойн гээл тэнгуут л энэ учиргүй сайхан байна гэдэл. Оо итгэж ийнэ гээл. Бага бүхнээрээ дэн чин тавьдаг. Ер нь бидний итгэл ер нь яагаад энэ ертөнцийн дагуу бид итгэлэх итгэлийн талаар Библи бол ярихгүй. Харин өнөөдрийн бидний итгэлт маань Бурхны өгүн дээр суурилсан тэр итгэлийг бид хамтдаа өнөөдөр үзнэ. Тэр хүмүүс гайхдаг тийм үү? Та нар яаж харагдахгүй байгаа тэр Бурхандаа итгээд байд юм бэ гэж хүмүүсийн зүгээс ертөнцийн зүгээс асуудаг. Харагдахгүй байгаа зүйлд, харагдахгүй байгаа тэр Бурханд та нар яаж итгэдэг юм бэ? Тэгээ энэ л хамгийн гол утга шүү дээ. Тэгээд ертөнцийн тохиолдолдоор бол би нэг зүйлд итгэмээр байна. А гэхдээ тэрэнд нь итгүүлж байгаа тэр объект маань баталгаатай. Хүний итгэл үнэмшлиг төрүүлэх үед тэр бодтой зүйл байх хэрэгтэй байна гэж хэлдэг байгаа тийм үү? Тийм ч бас банкн дээр нэг зүйл гэж жилж л шүү дээ. Банкн дээр зээл гаргахад хэлсэн чинь за та өнөхөр зээл авах гэж байгаасаа мөнгнөөс илүү их тийм баталгаа шаардж байгаа шүү дээ тийм үү? Та тийм нэг хөнгөний баталгаа
тийм үү, найдвартай хүнэ, за мөн батлан даагч юу гэдэг юм гээд бүх ер нь бараг тэр ахчих байгаа зэйлээсээ илүүгээр илүүх бих чинь юмтай хувь биш үү гэд. Ийм их зүйлийг нөгөө төл шаардж байна. Ингэсэд тэр хүнд итгэл төрүүлнэ. А энэ хүн ижиж манай компаниас мөнгө авах эрхтэй болж ирэх гэсэн үг. Тэр хүнд итгэж байна гэсэн үг. Тэгэхээр итгэл гэдэг нь хүмүүс яг иймэрхүү харилцаагаар бас ойлгодог, хүлээж авдаг байгаа. Хоорондоо харилцаа болгож. Тэр итгэлийг дээр бодиттой харагдах зүйл болохыг хүсэж байна. Нүдэн тарагдах зүйл болгож хүсэж байгаа. Тэмч учраас ертөнцөд Библийн үг бол тэдний тал харагдахгүй байгаа. Бурхан харагдахгүй байгаа. Бурханы үг амлалт нь харагдахгүй байгаа. Тэм учраас тэд ертөнцөд тэгвэл бид шинж тухайн дээр нотлогдсон зүйлсээр дамжуулж бид итгэнэ гэж ярьдаг байхгүй. А шинж тухайн дээр нотлогдоогүй, батлагдаагүй зүйлсийг итгэхийг хүсэхгүй байгаа. Ягадгүй нүдэнд харагдаж гарт баригдахгүй байгаа зэр зүйл байгаа учраас ертөнцийн юм зүйлээр итгэхийг хүсэхгүй гэдэг. Яг гэтэл Библиэлд Библийн тухай итгэл бол бидний харин ч эсрэгээр нь нүдэнд үзэгдэж гарт баригдахгүй байгаа тэр зүйлдээ итгэх итгэл гэж юу юм бэ гэдгийг Библиэл бидэн зааж өгч байгаа. Өдөр амстай нэг айс нэг гараага эхлээд нэгэн алдартай Еврей номын 11-ийн 1-2-ыг бүтэр амстай уншия. За. Итгэл гэдэг бол гэдэг. Энэ бол зөвхөн бид шинэ гэрэн дээр итгэлийн талаар товч бөгөөд тодорхойгоор хэлчихсэн нэгэн зүйл байна. За, би эндээс уншия. Итгэл бол найддаг зүйлс юм байна. Бодит байдал. Харагдахгүй зүйлс юм баталгаа мөн. Учир нь ахмадууд түүгээр гэрчлэлтийг хүлээн авсан ажээ гэсэн. За энэ дээр юу хэлж байгаа юм бэ? Итгэл бол найдаг зүйлсийн бодит байдал гинэ. За энэ бүр тавцдах юм бол ер нь итгэл бол бодит байдал гэж хэлсэн баг, тэ. Итгэл гэдэг бол ерөөсө бодит байдал байна гэж хэлсэн. Яг л бид нар нөгөө хүмүүсийн хүсэж байгаа тэр бодит байдал. Харагдахгүй зүйлсийн баталгаа. Итгэл гэдэг нь бас юу гэхээр бас баталгаа. За нөгөө саний ярд хөрөнгөний баталгаа гэдэг чинь. Энэ итгэл юм шүү дээ. Хүсэж байгаа зүйл нь харин хүсэж байгаа зүйл нь бодит байдал баталгаа болдог. Бидний хувьд болохоор энэ зүйл эсрэгээр хартахгүй байгаа, нүдэнд үзэхгүй байгаа найдаг зүйлс минь бодит байдал юм а гэж хэлсэн байна. Тэгэ энэ дэр итгэл ба найдвар гэдэг энэ хоёр зүйлэн дээр бас харагдаж байна. Найдаг зүйлс. Найдаг зүйлс гэж яг юу юм бэ? Итгэл гэж яг юу юм бэ? Энэ хоёр мань хоорондоо бас жоохон ялгаатай талаар бас бид тэр харж болдук. Авраамийн итгэлээс одоо харах тал дээр бид энэ төр үржилүүд ярина. Тэгэхээр найдаг зүйлс маань ерөөхдөө юу гэхээр бидний хэрэгтэй найдаг буюу ирээдүйд чиглүүлсэн тэр үйл явцыг чиглүүлж байгаа. Ирээдүйд рүү хандуулсан найдвар. Итгэл гэдэг маань ерөөсөө бидний яг одоо цаг дээр төлөвлөрдөг гэсэн үг. Та юм ирээдүйд итгэл ямар нэгэн итгэл найдвар тань төрсэн болвол түүний чинь баталгаа хизэнээс эхлэх байна. Яг одоо та яг одоо итгэх энэ зүйлдээ итгэхгүй гэдгээс. Тийм учраас итгэл нь ерөөсөө бидний яг одоо төсөл байдал дээрээс эхэлдэг. Тэгээ энэ маань ерөөсөө итгэл бидний ерөөсөө биднээс бид шууд харах юм бол ерөөсөө зүрхтэй холбоотой гэсэн. Зүрхнээс бэхлэгддэг итгэл юм шиг байна. Найдвар гэдэг бол хүнд ямар нэгэн юм хүсэл мөрөөдлийг өгж гэн хараа зорлогыг өглөө энэ бидний оюун ухаанаас бэхлэгддэг байна. Үүнийг бид төр итгэлээрээ зүрхэндээ итгэж авсан тэр цаг мөчөөс харахад бидний төр энэ итгэл гэдэг зүйл мань ажиллаж эхэлдэг байна. Тэгээ үүгээр дамжуулан хүчин гэрэний маш олон итгэлийн баатрууд түүгээр гэрчлэлийг хүлээж авсан гэж байна. Энэ итгэлээр итгэлээр гэрчлэлийг хүлээж авсан. Тэгсэндээ бурхнаар цаашагдсан гэсэн. Бурхан яг ийм итгэлтэй хүмүүсийг цаашаа магтсан ирсэн.
орчуулга гэж хэлдэг. Өөрний орчуулган дээр ийм ихтэй хүмүүсүүдийг бурхан багтан цаашаасаар иржээ гэж хэлсэн. Тэр бурхан анханасаа хүний бидэр бүтээхтэй дэлхий ертөнцөд бүтээгээд үл үзэгдэх ертөнцөөс үзэгдэх ертөнцөд бүтээсч бий болсныга дараа үүнийг нь хүмүүс гэрчлэн гэдэг бол бурханы хувьд үнэхээр бурхантай хамт алах хамгийн ихний хүлээн авалт бурханы зүгээс хартгүй байгаа бурханд хүмүүс итгэлээрээ дамжуулж бурхан бол ертөнцийг бүтээж бурхан бүх ертөнцийн төр бидний бүтээж өөрийнх нь төрлөхийн дагуу бүтээж энэ бүгд дотор эртний хүмүүсийн дотор ийм итгэл байсан учраас тэгээд тэр хүмүүсийн дотор итгэлд нь бурхантай хамт алхаж байсан учраас бурханаар маш олон хүмүүс итгэлийн баатрууд тэр библ дээр саашигдан бичигдсэн байдаг. Тэгээд эндээс харах юм бол бас нэг зүйл харагдах зүйл нь харагдахгүй зүйлсээс бий болсон гэдгийг харж байна. Харагдахгүй зүйлсийн баталгаа бодит байдал харагдахгүй зүйлсийн баталгаа мөн. За тэгэхээр харагдахгүй зүйлсийн баталгаа мөн гэж байна. Бид нар хэрвээ нэг байшин барилга барьдаг мэрэгчлэгтэй хүмүүс бол эсвэл бид нар ямар нэгэн уран бүтээлч сэтгэлэтэй хүмүүс бол бид нар энэ зүйлийг маш амархан ойлгох боломжтой. Бид энэ байшинг бидний сүмж гүлааны байранг ер нь ах барьж явахдаа тоосог орж явахдаа бодож исэн болов юу гэж бодож байна. Ер нь энэ ер нь яг ямар байшин болох гэдэг юм бэ? Тэр үедэл боддгоо. Тоосог орж явах хоорондоо тийм биш тэмүү. Эхлээд энэ бүх барилгын бүх дизайн хийсэн тэр инженерийн толгойд тэр бүгд бүх зүйл явагд дуусдаг байна тийм үү? За бүх зүйл окей. Би яг ийм хин 2-4 дахь байшин яг ийм өнгө дизайнер яг ийм хадалтын системийг ингэж хийдэн бүх зүйлийг нь стандарт норм дагуу тархин дотор үл үзэгдэх ертөнцид бүтээсний дараа за үнийг батлая гэж хэлдэг. Тэгээд дараагийн үйл явц нь харагдах ертөнц буюу үл үзэгдэх ертөнцид дотор энэ бүх зүйлийг тусгална болж өгч байдаг. Тэгээд өнөөдөр бидний байшгаа амьдарч байгаа гэр орон үдэнд үзэгдэж байгаа бүх зүйл үдэнд үзэгдэхгүй байгаа тэр зүйлийн тусгал нь болж байгаа. Тийм учраас ер нь бол Паулийн цагт дээр хэлдэг юм уу бас Ромд энэ бид ер нь харагдж байгаа зүйлтэй итгэж найдах хэрэг юу байна гэж хэлсэн. Бид харагдж байгаа зүйлтэй найддаг юм бол энэ бол найдвар биш, итгэл биш. Харагдахгүй байгаа зүйлтэй найд итгэн найдна гэдэг бол энэ бол жинхэнэ итгэл байна гэж хэлж байна. Итгэлийн талаар. Тэгэд Авраамийн талаар. Тэгээд тиймээс бидэнд бол итгэдэг эцэг болсон Авраамийн талаар Еврей номд дээр юу гэж хэлж байгааг бүгд хамтдаа өргөжүүлээд. За бүгд нэг 8 дахь эшлээс. Еврей 11-ийн 8-аас хамтдаа уншъя. За энэ дэр маш олон хүмүүсийн итгэлийг товчлон төвөрлөж бичсэн. Итгэл мэдэн бүр ингэж Адамын хоёр хүү Абелийн итгэлээс хавуулаад энэ дэр энэ дэр товчлон бичсэн байж. Абел гэдэг бол итгэлээрээ бурханд тахил өргсөн хүний талаар бас үгэлж байна. Тэгэхээр Абел бүх зүйл бурхантай холбогддог. Бидний итгэл бурхантай холбогдож байгаа ба бүх зүйлийг бид нар бурхантай холбогдсоо дандаа бүх зүйлийг итгэлээрээ хийж яах гэсэн үг. Итгэлгүйгээр аливаа зүйл хийх боломжгүй гэж бас энэ дэр хэлсэн байна. Тэгээд Авраам юу хэлсэн бэхээр 8 дахь эшлээс би энэ дуудая. Итгэлээр Авраам өв болон авахч байсан газар нутг руугаа явхаар дуудагдахтаа дуулууртай байваа. Тэр хаашаа явж байгаагаа мэдлгүй гарч явв. Итгэлээр тэр адилхан амлалтыг хамтран өвлөгчд болох Исаак, Яаков нартай хамт майханд амьдарч амлалтын газарт харийн нутагт буюу буй мэд суусан гэж. За энэ дэр Авраам эндээс ямар итгэлийг бид харж байгаа нь хэрэг итгэлээр дуулууртаагаар дагсан гэж гарч байна. Авраам итгэлээрээ дагсан тухай ярьж байна. Тэр гаж байгаа гартаа энэ хаашгаа явах гэж байгаагаа хэлээд мэдэхгүй байхгүй. Бурхан за би чамд яг
хүсэж байгаа зэрэг чинь бээцэг дотор тийм байна. Бүцүүлийг үзүүлээд оцсон биш. Харин ямар газар очиж байгаа мэдэхгүйгээр дагаж явсан. Түүний итгэл нь төрүүлж ажилласан байгаа. Тэгэд энэ дээр итгэлээр дагаж явсан. 10 дугаар эшлэлээр сарах юм бол учир нь Авраам сүр бүхий хотыг хүлээж байсан юм а. Тэр хотын бүтээгч нь буюу барилгач нь бурхан мөн гэж. Бүтээгч ба барилгач нь бурхан мөн. Тэгэд Авраам нэгсэнтэй итгэл дотроо нэгэн зүйлийг хүлээж харж ирсэн зүйл нь бурхан надад шинэ хотыг бий болгож шинэ хотыг харуулсан байна. Тэр хилээ гарч явахдаа ямар газар очихыг харахгүй байх гэсэн боловч харин итгэснийхээ дараа бурхан түүнд нэг итгэлийг өгсөн байд. Харуулсан зүйл нь сүр бүхий хотыг хүлээж байсан. Энэ юу гэсэн үг вэ? Одоо байгаа амьдрал Яковын Авраам үр өгдөттэй болоо тэр харин утагт амьдарч байх хугацаанд маш олон жил амьдарсан боловч тэр хугацаанд итгэлээрээ амьдрал харин мэт амьдрал сууна гэдэг нь Бурхны надад билж өгсөн тэр хотыг харах хүртлээ яг итгэл дотроо тэр харин мэт энэ газар дээр амьдарсан гэдэг хэрэг. Бурхан эндээс Авраам эндээс ямар итгэл харж ирсэн бэ? Бурхан надад тэр өн мөнхийн тэр мөнхийн тэр хотыг тэр амлалтыг Бурхан харуулсан. Тэмчээс өнөөдөр бидний итгэлээр амжирхаар бид тэр Авраамаас энэ зүйлийг харах юм бол яг бид тэр одоо байгаа орчинтой яг уугуул юм шиг амьдарч байна уу? Эсвэл та илүү дээр Бурхан надад тэр амлалтын газрыг амбарсан ба тийшээ бид нар дуудагдсан гэдэгтээ та итгээд өнөөдөр та энэ байгаа газар та хизээл бол хизээ итгэлээр дуулууртаагаар дагах бэлэн яг тийм амьдралаар бид нар амьдч чадчихэв үү? Бид нар зөвхөн энэ дэлхий дээр итгэл найдвараа тавьсан юм шиг амьдарч байвал бид нар бүцүүлэн гасгаал ингээл бизнесээ ингээл бүгэ юм ингээл тайлал бих газар та бэхлэл итгэлтэй бэхлэн гэсэн үг. Энэ бол жинхэнэ бидний хүсч хүлээж байгаа итгэл биш. Бурхан бидэнд тэмхэр итгэлийг өгсөн байгаа. Энэ итгэл бидний үн мөхрөө дууцсан. Авраам яг л ийм итгэлийг хүлээж авсан Бурханаас. Тэр энэ газар дээр амьдарч байхдаа хизээ хизээгүүл нөгөө онцгой амьдардаг хүн ямар байртай байдаг лээ. Гар гингүүч гараа яхад бэлэн ганц чамдаанаа бариад бүгдэх билээ. А түнс биш Авраам бол тэмтэр бүр ингээд удаан суугаад бэхчээд хамаг зүйлээ энэ бол Бурханы бидэнд өгсөн тэр амлалтын газар гэж Авраам хараагүй. Тэр газар дээр амьдарч байсан боловч түүний итгэл нь бол тэр гот юм уран барьлагч болох Есүсийг харж байсан Бурханыг. Түүний дотор бол нэг харагдахгүй байгаа тэр ертөнцийг Авраам харж байсан гэсэн. Чашага 17 дугаар эшлэл дээрээс. Яг энэ дэр бас Авраамын талаар бас нэг итгэлийн талаар соригт зүйлийг ярьж байна. Итгэлээр Авраам соригдохдоо за Исаакийг өргөвөө. Амлалтуудыг хүлээн авсан тэрээр өөрийн ганц хүүгээ өргөсөн. За тэгээд үргэлжлүүлээд. Энэ нь түүнд Исаакаас гарсан л чиний үр удам гэж нэрлэгдэх болно хэмээн айлтсан хүүн байлаа. Бурхан бол үхэгстэй цөртөл амьлуулах чадалтай хэмээн Авраам үзсэн бөгөөд хүүгээ тэр иймэрхүү дүрслэлээр буцаан авсан юм а. За бид эндээс Авраамыг ямар итгэлийг харах чадвар Авраам маань итгэлээрийн бас өргөсөн тухай гэж байна. Итгэлээрийн өргөсөн ба итгэлээрийн өргөсөн зүйлээ буцааж авсан тухай байна. Тэндэр Авраам соригдсан байна. Исаакийг тахил болон өргөв гэж байна. Бурхан Авраамд амлалт өгсөн ба тэр амлалтанд Бурхан Авраам итгэсэн байна.
За чиний биеэс гарах үр өдми чинь би үнэхээр тэнгэрийн одмит болон ерөн гацсан чамд газар нутаг үр өдми чинь ерөн ийм амлалт байсан. А гэхдээ энэ нэгэн удаад юу болж ирэхээр бурхан Авраамыг хүүгээ надад өргөө гэдэг сорилт ирсэн байна. Тийм үү? Эхлэл номын 22 дараа харах юм бол тэгэхэд Авраам 100 настай өнгөрсөн байсан. Тэр тухайд бол хүүгээ төрүүлээд Исаак 8 настай байх үед нь ийм нэг зүйл тохиолдсон байна. За Авраам, Авраама чи хүүгээ надад өргөө. Хүүгээ дагуулад Мориа гэдэг уулын дээр миний зааж өгөх газар руу хүүгээ дагуулж ирээ гэж хэлсэн байна. Ингээд Авраам тэр газар өнгөөр бас явсан. Төвний итгэл дотор бас юу ажиллаж байгаа гэхээр итгэлээр тэр бас ямар нэгэн тайлбар шалтгаан тавихгүйгээр зүгээр бас яг итгэлээр явсан байна. Хүүхдээ дагуулад. Тэгээд өргөж явах гэт тэр үед хүүгээ итгэлээр бурханд өргөх гэж байна гэж. Тэгээд түүний Авраамд бас ямар итгэл гарсан гэсээр я Петр бол бодно юм уу? Бурхан хүлээж хүлээж өгсөн ганц хүүг юм ээ. Амлагдсан ганц хүүг юм ээ. Өөртөө авлаа гэж бодъё. А гэхдээ яаж намайг энэ дундаас нөгөө нэг чиний уруудан бол чи бол олон үндэснүүдийн эцэг болно гэсэн амлалтыг бурхан өгч байгаа юм болоо гэдэгт тийм итгэл бас нэмэлт байсан л байна. 19 дэх эшлэлээр зарах юм бол бурхан бол хөксдөөс хүртэл амьлуулах чадалтай хэмээн Авраам үздсэн бөгөөд гэж. Тэр хүүгээ тийхүү амьлуулсан мэт буцаан авсан юм а гэж. За энэ бол үнэхээр бидний суралцсан үнэхээр гайхалтай нэг итгэл юм. Зааж өгч байна. Дээд нь харах юм бол Авраамыг сорино гэсэн үг. Бидний амьдрал дээр байгаа Бурханаас амлалтж амлалтж өгсөн ганц зүйлийг нь Бурхан өөртөө түүнийг надад өргөө гэж хэлэхэд бидний итгэл яаж ажилтдаг бол тоо. Маш их савлдаг багт юм. Бас тэгэд би нэм мэдрэмжүүдийг бас авч ирсэн учраас. Зүрх савлдаал хэвчээ ингэ мэдрэмж гэдэг л зүйлс юм. Ингээл гоцоогоор ярьж байгаа юм шиг. Яах энэ Бурханы намлалтанд итгэх үү? Эсвэл яг өөрийнхөө мэдрэмжнэн дээр тулгуурлах уу? Арай ч ингэж хэлээгүй байхаа гэл. Байж та дахиад нэг үзээд тахыг гэл. Бид нэг үг хайдаг тийм үзнэс. Эцэг надад үгүй өгөөч гэдэг. Тэгсэн чинь нэг үзнэс нэг хүн үгэд итгэлээр ингээл хуруугаа ингээд дорж ухаас тэргүүлж байгаа итгэлээр мачи гэж аваад тарсан чинь. Үх гэдэг үг тарсан гинэ. За арай гуй байлгүйтэй борхон гинэ гэл. Эх би чинь бол те шинэ бүтээл Христэн дээр шинэ бүтээл гэж өөрийгөө зоригжуулаад тэгэл ани биш байхаа гэж дахиад ингэ итгэлээр эргүүлж байгаа маа ингэ дарсан чинь яг одоо гинэ би одоо яг одоо л өгөх хэрэгтэй юм байна даа гэж энэ итгэхгүй яах тэгэд яг энэ зүйл төр хүн бид нар бодно юм уу тэгэ бурхны үг болон итгэх хэрэг бид хүсч шаарддаг гэхдээ Бурхны энэ үг таны яг амлалтын үг мөн үү гэдэг бид мэдэх таахгүй. Бурхны үг болонд итгэнэ гэд үнэнгээд бид итгэхэд биш. Яг тань над амлагдсан, яг танд өгөгдсөн тэр биш төвш ичлэгдсэн тэр үг мөн байна уу гэдэг та итгэлээрээ хүлээж авч чадчих шинэ. Энэ айгүй маш чухал. Тэм ч бас бид нар ер нь бол Авраам эндээ соригдож байгаа гэдэг харах хэрэгтэй. Бурхан бидний хязгаарч муу муугаар сорихгүй. Бидний итгэлийг сорьж байна. Тэгээ Авраам тухайн үед бол үнэхээр итгэлээрээ л багассан. Өөрийнхөө мэдрэмжийг орхиод. Баг эхнэртэй хэлэх юм бол алуулах байх. Тэгээ бүтцүүдийг баруун хатартаа мэдгэдэггүй байж байгаа л. Чимээл чингэн итгэлээр хийх хэрэгтэй гэх зарим зүйлд. Тэгээд Авраам очсон яг эзний үгийн дагуу за ямар ч гэсэн бүх зүйл над харагдахгүй байна. Гэтэ би танд итгэж байна гэд хүүгэн тахтын ширэн дээр тавьчихвал бутхаа ингээд авах хооронд тэнгэрлэгч нар тэндээс хилдэг юм уу? Авраам аа
надаас чамайг надаас имэд гэж юм би одоо чамайг харлаа гэж хэлдэг. Тэр үед. Тэр үед Абрахамыг үнэхээр вау, итгэлээ яамж харагдсан бэлээ. Итгэхээр Бурхан Абрахамын тэр итгэлийг хараад үнэхээр багтсан баг. Аа. Хүнд ийм итгэл байхад би хүүгээ энд ертөнцид итгэж чадахгүй гэж юу? Бурхан бас бидэнд итгэсэн ба. Бурхан Абрахамын итгэлийг 75 настай байхад нь дуудаад итгэлээрээ дуудагдаж Бурханы дагаж явах яваад хаа байсан. Тэгээд 100 настай болоод өр хөт өгнө гэсэн тэр итгэл дахиж итгээд тэгээд 108 настай болсон байх тэр үед нь Бурхан бас түүний итгэлийг сорьж байна. Тэр нь олон энэ хугацааг харах юм бол бид Абрахамыг бараг 33 жилийн хугацаанд бол Бурхан Абрахамын итгэлийг харсан байгаа. Үнэхээр надад итгэж байна. Үнэхээр надаас имээдэг юм. Үнэхээр надад дуулууртай байдаг гэдгийг Абрахамын энэ 33 жилийн цаг хугацааны туршид Бурхан хөлн дагуулж чад түүний итгэл соригдчих харсан байна. Тэгээ Абрахам дагын итгэл бол үнэхээр бас маш их хүнд зүйлийн дундар орж гарсан байгаа юм уу? Мэдрэмжиндээ итгэхүү эсвэл Бурханы тэр амлалтанд итгэхүү гэдэг сонголт нь маш их явдал байсан. Яаж ч хажууд нь маш нэг лот гэдэг нэг дагалтгч дагуулсан явж байгаа. Өнөөдөр нь бол бөө мэдрэмж тийм үү? Бурхан арахгүй байж тээ гэхэл. Тэгээ хойлоо маш их гад хүний хариуны газар дээр маш их хөрөнгө мөнгөтэй болж түүний мал нь багтаа байгаа гэхэд хоорондоо маргасан байгаа. Малчтай басаа болж. Тэгээд Абрахам эс. За хойлоо тэгвэл ингээ. Чи баруун тишгээ явна гэвэл би зүүн тишгээ явъя. Чи зүүн тишгээ явъя гэвэл би баруун тишгээ явъя. Чи үт өрөнд одоо марах зүйл байхгүй гэсэн. Тэгэл лот харангуут л нүдэн тарахтаас тэр зүйлд итгэсэн байгаа хөөх. Тэм үү? Харагдахгүй зүйлдээ биш. Харагдаж байгаа зүйлдээ лот итгээд энэ гал үнэхээр бурханаар амлагдсан. Жинхэнэ газар чинь энэ босуу гэх юм. Тэгээд энэ газрыг үнэхээр сүү плаа бялхсан мэт үр жишэмтэй газрыг лот сонгож авсан байна. Харин Абрахам нөгөө эсэргээр нь нүдэнд үзүүлдэггүй байгаа тэр амлалтаа үлдсэн байна. Өнөөдөр ч гэсэн бидний амьдралд яг л тэ бас юм сорилтууд ирэх үед бид нар хэрхэн ханддаг болов. Тэгээ Абрахам үед бас өнөхөр яг эхнэрээ алдах тэр аюул айдас байна. Тэр үед ч гэсэн Абрахам итгэлээр дорой болоогүй гэж Библиэл тэр хэлж байгаа. Ром номын 4-р бүлэг бид хамтдаа гаргая. Цагаад нэг Ром номын 4-р бүлэг дээр итгэлийн Абрахамын итгэлийн талаар энэ дээр маш их дэлгэрэнгүй зүйл ярьсан. Ром номын 4-р бүлэг дээр зөвхөн итгэлээр амьдрна гэдэг энэ гайхалтай үг байдаг. Энэ үгийг хүүсрэн болсон бол Абрахам юм. Та би нэштэрг орохоос өмнө Ром номын 4-р бүлэг дээр зөвхөн итгэлээр амьдрна гэдэг утгаарсан. Энэ үг ерөөсөө итгэлээр амьдрах тухай энэ ойлголтыг ерөөсөө Абрахамын энэ итгэлээс болж энэ үг гэдэгтс гарсан байна. Абрахамын үед Бурханаар зөвхөн тооцогдож итгэлийн эцэг болох тэр үедээ Бурханаар өөрөө хөвч хүндүүлээгүй ба. Бурханаар дуудагдсан байсан тэр үедээ. За 16 дугаар эшлээс. Тиймээс нүгүслийн дагуу байхын тулд тэр амлалт нь итгэлээр ирдэг. Ингэснээр тэрхүү амлалт нь бүх үр удамд зөвхөн хуулийн үр удамд төдийгүй мөн Абрахамын итгэлийн үр удамд ч баталгаатай байх ба юм а. Абрахам болвол энэ нь би чамайг олон үндэстний эцэг болгосон гэж бичигдсэнчлэн ажээ. Бүхэстэд аймаг өгч байхгүй байгаагаар нь дуудагч өөрийн итгэсэн бурхны өмнө бид бүгдийн эцэг юм аа. Чиний үр удам ийм болно гэж үрд нь айлцсан ёсоор итийхүү олон үндэстний эцэг болохын тулд тэр найдахын аргагүй үед найдан итгэжээ.
гэсэн юм. За би энэ орчуулган дээрээс харахад 19-р эшлэлтэй 18-р эшлэлээрээс тэндээс бид Авраам ямар итгэдэг харж байгаа нөхөр ямарч найтрын аргагүй үед итгэн найцсан тухай харж байна. Ямарч найтрын аргагүй үед өөрийн биеийн байдлыг харсан ч гэсэн явж очиж байгаа амьдарч байгаа газрыг харсан ч гэсэн энэ бүхэн яг хизээ би болох юм болоо хизээ найд бурхан миний амьдрал биелэх болоо гэдэг зүйлийг найцхан аргагүй тэр цаг үед чинь итгэл ажиллаж байгаа тохиолдол шүү. Итгэл ямар үед хамгийн сайн ажилддаг вэ гэхээр бүх зүйл найдваргүй мэд болох үед бүх зүйл боломжгүй мэд харт үед зөвхөн тэр бурханы амлалтан дээр итгэх тэр үед итгэл бид чинь ажиллана. Тэгээд тэр цаашаа 19 дэх эшлэлээс хад тэр зуугаад насалсан тул биенийхээ баг өхснийг болон сарагийнх нь умаа өхмөл болсныг мэдсэн хэдий ч итгэлээр дорой болсонгүй гэж. Итгэлээр дороод үгүй. Харин энийг яаж итгэлээр дороо биш харин итгэлээр яаж хүчрэхжүүлсэн байх вэ? Харин ч итгэлээр хүчрэх харин тэр үл харин ч бурхны амлалтын талаар тэр үл итгэн тэнэгэлзэлгүй харин ч итгэлээр хүчрэх гэжтэй гэж хэлсэн байна. Тэгээ бидний итгэлийг хүчрэхжүүлэх нэгэн зүйл бол бурхны амлалтанд үл тэнэгэлзэх юм. Бурхны амлалтанд үнэхээр итгэх үү, эргэлзэх үү? Энэ бол бидний үүнд маш эргэлзээнд хүрэх зүйл. Эргэлзээ гэдэг бол бидний мэдрэмжээс гартаг зүйл гоо. Эргэлзээ. Эргэлзээ гэдэг зүйл нь бурхны амлалтыг ерөөсө хартгүй байгаа зэр зүйлд ерөөсө айц болгодог тийм үү? Бурхан байхгүй шүү дээ. Хартгүй шүү дээ. Апрам чи яг одоо чиг одоо нөхсөд байд чамлал уулаа мэт төмрөөд ирсэн байна. Чи харь үндстэн харьмны нутагт гинж биш байна. Чиний эргэн дөрөнд чинь дайснууд байна. Тэ чамайг дагаад жавуулж байгаа хүмүүст нь үртэл итгэлийн хувьд чамд гологдож байна. Итгэлийн хувьд чамаас өөр байна. Тэр чинь өөр зүйлийг харж байна. Ийм үед Авраам яах вэ? Бидний итгэл яаж хөдлөх болов? Тэ амлалт гэд байхгүй болвол бид төрөл өнөөдөр бидний хайж байгаа зүйл маань Бурхны үгийн амлалт бол бидний хартахгүй байгаа тэр зүйлийг баталхаа. Тэмч бас Бурхны үг бидэнд өгөгдтөө бидний итгэлээр дамжуулж бидэнд өгөгдсөн байна. Үүнийг бид нар үнэхээр нээж авах төлхөөр нь бид төр итгэл л байгаа. Өөр юу ч биш. Тэгэ чаашаа. Харин ч итгэлээр хүчрэгжтэй бурхан талтрыг нь өргөн бурхан амласнаа биелүүлэх чадвартай гэдэгт бүрэн итгэдэг итгэлтэй байлаа гэсэн юм. Бүрэн итгэлтэй. Бурхан амласнаа биелүүлэх чадвартай гэдэгт бүрэн итгэлтэй байлаа. Өнөөдөр бидний амьдралд өнгөөр бурханы амлалт бол бид бүх бүрэн зургаар нь өвлөлт бид харж чадахгүй байх. Тэг бидэнд юу харж чадахгүй гэхээр өөрийнхөө итгэлийг Есүс дотор бүгдийн бүгдээр харах боломжтой. Амьдралдаа хизээч цаа харж байгаагүй хүнийг бид бодъё л доо. Тэр хүн зааныг амьдралдаа хизээч харж хаа байгаа хүн бол нэг цахаас нь тэмдэрх юм бол заан гэдэг амьтан ч юм бол ерөөхдөө нэг ийм миний бодлоор ийм хүмүүстэй ба ингэдэг юм баган тийм үү? Амар бүтүүн баган шиг хөлтэй юм байна гэдэгэл төрслөн бодно штэ. Тэгээ итгэл гэдэг бол яг л харагдахгүй байгаа энэ ертөнцийн зүйл гэвэл яг л энэ төлөв бүтээн босгодог. Бурхан миний амьдралд амласан тэр амлалтыг би итгэж байна. Тэгээ яг одоо би миний итгэлд яг би энэ дэр би итгэлийн ажиллагаа би хүн. Энэ бол миний шийдвэр. Би сонгож байна. Таны итгэлийг бурхан надад өгөхөөр итгэлийг минь харуулж өгөх талаар бид бурханаас гоох боломжтой. Түүний амлалт бол үнэхээр итгэмжтэй гэдэг бид нэг энэ том зургийг бид харж чадах юм бол бидний итгэл бол үргэлж бид ажиллана.
Төвийн тэмдэгт нэгэн зүйлийг бас томьёолоод харах юм бол бидний пирамидчгийн гурванчин төрс дотор одоо бие бод юм. Түүний хамгийн суур нь болохоор Бурхны үг ба амлалт гэж бид бод учраас. Тэгвэл Бурхны үгэн дээр бидний итгэл босгодно. Бидний итгэл босгодно. Тэгэд энэ пирамидын хамгийн дээдлийн оройн дээр жижигхэн гурвалжин баг гарах юм бол бидний итгэл дээр юу байх вэ? За бидний өнөөдөр өөрийнхөө зан чанар буюу бидний мэдрэмж нь бидний итгэл дээр байгуулах тусдаа болдог. Юу гэсэн үг вэ гээл? За Бурхны үг хэдий чиний их миний амьдралын суур их бол чадна. Бурхны үг ба надад амлагдсан дээр Бурхны үг амлалт нь миний амьдрал дээр энэ дэр суур Бурхны үг амлалтыг би хэдэж нэ хүлээж авна. Үүн дээр би итгэлээ байгуулсан тохиолдолд би энэ итгэл дээр миний амьдралд хөдөлж байгаа бүхий л савлгаатай байгаа зүрхний хөдлөл буюу мэдрэмжийг би өдөрдах боломжтой гэсэн үг. Тэгэхээр юу нэг юм гурвын дүрсээр яг энэ зүйлийг хараарай. Гэрээ миний амьдралд энэ гурвын дүрс эсрэгээр байвал ямар вэ? Гурвынгийн орой яг газартай газраас эхэлтэй дээрээ ийм байвал Бурхны үг ийм жоохон. Тэм үү? Тэгээ ийм жоохон үгэн дээр өөрийнхөө итгэлийг байгуулна гэвэл тэр хэмжээгээр миний мэдрэмж тэр хэмжээгээр ихсэн тийм үү? Унах магадлал 100%. 200%. Яагаад гэвэл Абрахам бол найт гарахгүй тэр цаг үед өнөхөр юунд итгэсэн бэхээр түүний амлалт нь ийм өчүүхэн жижиг байсан уу? Тэр өөрт нөгөгцсөн амлалтыг 100% итгэлээр хүлээж авсан учраас хизээч гахааргүй тийм бацуурыг цөөрөн дээр өөрөө итгэлийг тавьсан учраас Бурхан энэ амьдрал Авраам амьдралын турш хийсэж итгэлээр ганхаагүй яа. Тийм ч учраас Авраам тоолож бол бүхэл сорилт бэрхшээл донд дандаа бүх зүйлийг итгэлээр явж даван гарч исэн. Хүний амьдралыг итгэлийг сорих маш олон нөхцөлүүд бол бий бол боломжтой. Сатан хүртэл Есүсийг Бурхны үгээр сорин гэж түүний итгэлийг унгахаг оролцсон баг шнь. Чи үнэхээр Бурхны хүү юм бол над сүмийн өрөөдөөс үсэрчээ. Бурхан чинь чамайг үнэхээр газарт хөтөө булхаас чинь өмнө тэнгэршүүдээр дамжуулж тосон аврах болно гэж хэлсэн бидэг. Энэ бол бас л үн Бурхны үгийг хэлээд байгаа юм зүгээр. Итгүүлэх хүсэж штэ. Тэгвэл Бурхны энэ үгэн дээр үгийг яг таны амьдралд өгөгдсөн тэр амлалт байна уу гэдгийг бид нар мэдх үед бидний итгэл төрөлд бидний итгэлээ тавих болон боломжтой. Энэ бол бидний харагдахгүй байгаа зүйлсийн баталгаа баг. Нүдэн төлөөцөлтөөс юм баталгаа буюу харагдахгүй зүйлс юм баталгаа. Петр Есүс рүү харах үед Петрийн итгэлээ бүтэ төвчэн жишээ болгоё. Нэгэн Галил нуурын тэр шүн орой шамдэрн завин дээр ингээд явж яасан чинь Есүс алхаж ирж байдаг тийм шамдэр руу ойртоод. Тэгээ тэр үед маш их хүчтэй давлгаа болоод ингээд шамдэр сандралтаал юу гэж хэвхэнэ гэл. Тэр үед Петр Есүсийг харсан байна. Эзэн минь ээ та өнөөр энэ та мөн бол өөрлөгөө ирэхэд над туршаагач гэж хэлгээд Есүс Петрийг над руу ирээ гэж хэлсэн. Тэр үед өнөхөр Петрийн итгэл ажиллаж ирсэн гэн бизнийг харж байна гэд. Тэг харж явал явж исэн чинь салих гарангууд нь салих харсан баг. Тэг яахныхаа зорилоо мартсан л юм уу. Талханд өгчөөд хоббэ гэсэн чинь давас болоо явчихдаг. Давас давас гэд. Тэг салих гараад уулзаад ирсэн салих харсан чинь айснасаа болоод живж эхэлсэн баг. Тэгэд юу вэлээ гэл Жакс гарснаа ах ботсон баг. Тэг Есүсээс туснахгүй ш. Эцэг намайг авраач гэж. Тэр үед Есүс юу хэлсэн бэхээр итгэл багтаа хүмүүс мэнэ гэж хэлсэн. Итгэл багтаа хүмүүс мэнэ.
бид нар яг Есүс хартгүй байгаа Есүс дээр та бид нар хэрэг итгэлээр тавьж байна. Хартгүй байгаа Есүс үнэхээр бидний хартгүй байгаа зүйл үнэхээр хартал батлахаа үнэхээр яг мөн үү? Тийм мөн учраас бид нар харах зүйлсээс илүү харагдах салхийг бид нар харах юм бол нурж байна. Харин бидний тань илүү хартгүй байгаа тэр Есүсийг бид нар харах тусмал бидний харагдах орчин бидний өнөөгөө бидний дээр өнгөр тогтож ирдэг. Тэр үед бид нэгээр харин бид нар харахгүй байгаа зүйлсээ харахгүйгээр харагдаж байгаа зүйлсээ анхаартай тавих юм бол яг л Петр шиг замдаа бид нар унах боломжтой. Тийм учраас Бурхан бидэнд итгэлийг зөвхөн итгэлээр гэж хэлсэн байна. Итгэлгүйгээр Бурхан руу ойртох ямар ч боломж байхгүй гэж хэлсэн байна. Тийм учраас бид нар ихсэн дүгнэлт хийх бол бид нар итгэдэг ба эцэст нь хардаг байхгүй. Итгээд харна. Авраам хүү Исаака итгэлээрээ өргөж байхдаа тухайд бол хон харагдаагүй байхгүй. Яг итгээд эзэн үүгэн дагав итгээд байж ах тэр үед дараа нь эзэн үүгэн өөрийн алтарыг харуулсан байх тийм үү? Бутан дэврээрээ тэглэгдсэн нэг хон байшаа харуулсан байна. Тэр үед Авраам харсан байна. Аа. Итгэвэл хард юм байна гэдэг. Тэгээ тийм учраас Бурхан алтарыг нэрхөөд тэр газар өгөөд эзний гургаар хангагдана гэж. Тэгээ тэр газар өнөхөр эзэнд өргөсөн байна. Тэгээ итгэл гэдэг бол яг л бид нар энэ төр ингэж айлах учиртай байдаг. Бид нар итгээд эхлээд бид итгэн тэр итгэж байгаа зүйл мөр объект маань үнэхээр Бурханы тэр амлалтын үг байна. Бурханы тэр үнэн үг байна. Бид нар зүгээр нэг юм энэ мөс бол хэзээ хүрсэл далайн дээгүүр бид үйл явах юм бол итгэдэг тийм үү? Энэ зузаан намайг цөмөрхөө гэдэг би итгэж чинь гэж бодож ял та. Гэтэ цөмөрхөөр хүрвэл бичнэ зузаан биш гэсэн тэгэл цөмөрнө штэ. Яагаад вэ тэр нь объект нь бурхны үг биш тул энэ аюултай байхгүй. Бид ийм зүйл дээр бид итгэж хэлээгүй юм Библи. Библийн итгэл гэдэг бол зөвхөн бурхны үг ба бурхны тэр үнний тэр амлалтан дээр суурилагдсан тэр үннийг л итгэлийг л биднес өсөж байна. Төсөж би маш их итгэлтэй гэдэг харуулахын тулд нэмгэн мөсөндөөгөр би алхъя гэж бод. Итгэлтэй гэж бодъё. Гэтэ мөс нэмгэн л бол нэмэхгүй. Та унал нь л унана. Тэр миний итгэл агууда биш. Миний итгэж байгаа объект маань агуу учраас тэр мөнхийн зүйлдийг найдрыг бидэнд амарсан байгаа учраас тэр үгэнд итгэх үү гэдэг нь энэ бизнес биднес өсөж байгаа зүйл байна. Гэцэд нэгэн гоё урмын үг хэлий. Нэгэн хүн мөнхийн усрын өвдөн дээр очисон ч энэ амьдралаа дуусгаад арай гэж ингэ итгэлийн амьдралаар явж явж байгаа л мөнхийн ус руу яваад очисон. Тэгээд эзэн дээр нь Петр зогсчих юм нэ. Мөнхийн ус үүдний түлхүүрийг гартан бариулсан. За. Тэгвэл өнөхөөс тавтай морил. Гэхдээ чамаас нэг асуулт асууя гэж хэлсэн. Тэг би чамаг энэ энэ 1000 онд хүрх үед энэ мөнхийн ус чамд нэгдтэй байх болно. Тэр үед би чамаас хэдэн асуулт асууя гэж. Тэг би чи яах гэж би чамаг энэ мөнхийн ус руу оруулах вэ гэсэн чинь. Нөгөө хэдэн оноонууд чагсаалтад байгаа байхгүй. Тэгэл би өө тэг яах вэ гэхдээ тэгэл бид өчнөн жил ингээл сүнд яваал ирлээ. Үйлчлээ, бүхэнд үйлчлээ л ингээл ярьжсэн чинь ингээл за яах вэ? Энэ бүгд чинь үнэлээд оноог нь харъя гэж гарсан чинь 4 5 гээл. Жохон жохон оноогоо явж ийна бас. Тэр 1000 оноос чи хасагдж ийн л та бас оо. За тэнүүт чи гайхаал. Гүй би чи одоо үнэхээр бурхан дуулахтайгаар дагсан штэ гэл. Үнэхээр нэг ч удаа би цуглаанаа тасалж байгаагүй. Бурханыг бол үнэхээр магтдаг би бас хамгийн түрүүнд ингээл ирээл магтдаг. Гэсэн чил нөгөө өвзүүлтэнд жоохон жоохон явж гинэ аттай бас. Явахгүй мөө бас. 5 6 7 8 гэл яолах юм. Тэгээ нөгөөд чи бүр хөсн бурцаага. Зоод энэ ч бүр бүтгэ байлаа гэл.
Тэг хийх хөг болдгоо. Тэг бүр яас тэг сүулт бодоод бодоод болдгоо. Яадаг үлээ гэж бодох хөө нөгөө. Юу сурчлаа гэх тэр нь. Тэгэл гоо би яг би зүгээр л бусдын адил зүгээр л би Есүст итгэсэн штэ л гэсэн баггүй. Зүгээр л түнд итгэсэн штэ гэсэн. Тэсэн жил дин дон ингээл аах зэр. 1000 оноо гэдэг чинь зүгээр. Бүгэн ингэ гарч ирэл. Тавтай морил гэж болохгүй. Тэг бид тэр өнөхөр заримдаа итгэлийн талаар бодохтой би юу ч боддгоо юм дэрдэг. Маш их агуу зүйлээ бид боддгоо мөртлөө чинь нөгөө бидний итгэл гэдэг нь суурь л ахгүйгээр аль хийж байгаа бидний бүх зүйл маань итгэлгүйгээр итгэлтэй холбогдохгүй бол бүх зүйл боломжгүй. Та итгэлээрээ үнэхээр энэ өнөөдөр сууж байгаа. Та итгэлээрээ л өнөөдөр энэ газрыг эзнийг магтж байгаа. Та итгэлээрээ өнөөдөр эзнийг хийлгэж байгаа үхгийг та хүлээж авч байгаа. Тэгээ бид эзний өмнө итгэлээрээ л очино. Мөнхийн усар бид итгэлээрээ л мөнхийн усны хаалгыг орох боломжтой. Тэгээ энэ итгэл бидний зүрхтэй холбогдох үед бурхан тааламжтай байдаг. Бид зүгээр толгойн итгэлээрээ итгэх биш. Бидний зүрхний итгэл хэрэгтэй. Одоо бурхан ийм итгэлийг хүрт биднээс харж байдаг байна. Тэгээд үнэхээр Ерөн намын эцэст нь 12 дараа хэлдэг үү тийм үү? 12-ын 1-1-с 2-ыг би яам гэхээр дуутар усч байна. Бүлэ амттай зүйлийг хүмүүс итгэлээр хүлээж аваад. Тиймээс бид өөрсдийн минь хүрээлэн бүх гэрчлэлийн үлэмж агуу үйлдэлтэй тул альва саа тотхор ба бидний тун амархан өрхөддөг нүглийг хажуу тийш нь тавьж өмнөө тавигдсан уралдаанд төвчээртэйгээр гүйцгээе. Итгэлийг эхлүүлэгч бөгөөд бүрэн дүүрэн төгсөгч болох Есүс рүү хараагаан чиглүүлээ. Амен. Есүс рүү хараагаан чиглүүлээ. Бидний итгэлийг өгсөн. Бидний итгэлийг төгсөх нэг юм. Энэ итгэл үдрөл хизээч төгсөхгүй гэж би итгэдэг. Коринт номон дээр идүүгээ итгэл найдвар хайр гур байгалооч гэж хэлдэг. Тэгээд итгэл бол үнэхээр үн мөхийн зүйл. Бурхан бидний итгэлийг өгсөн. Босод бүх зүйл үлрэн годч болоодж бидний итгэх эзэнт итгэх итгэл юм нь мөхт байна. Тэр биднийг аврах аврал мөхийн үржилнэ. Халлелуя бүгд хамтдаа эзэнт залбирая. Халлелуя эзэн минь таньд баярлалаа тэгээд өнөөдөр биднийг үнэхээр итгэлийн мөн чанарын талаар бид нар бурханы бид нар юунд итгэх талаар гэдэг дахин бидэнд нэ сануулж өгсөн чинь. Тэгсэн та бидний урамшуулж өөрийн үгээрээ чиглүүлж өдөрдөж өгснө гэдэг талархай эзэн минь ээ. Бидний итгэлийг зөв байгуулахын тулд та биднийг босгон байгуулж өгөөч. Бид нар юунд хэрхэн яаж итгэхээ мэдэхгүй байгаа бол эзэн та бидний итгэлийг үнэхээр та замыг та шулуутан нээж өгөөч. Бидний итгэлийг өсгөж өгөөч. Бидний итгэл үнэхээр ямар бодтой бэ? Бидний амьдрал ямар бодтойгоор бидний амьдралыг үнэхээр өдөрт нь байдгийг бидний амьдралыг ямар бодтойгоор тодорхойлтыг гэж энэ тамгаар харуулж өгөөч гэсэн юм нэ. Халлелуя гэсэн юм нэ. Эзэн таньдаа баярлалаа. Та бидний итгэлийг кичээний үр мэдтүүдийн жиж бяцхан итгэлтэй байсан ч гэсэн энэ итгэл өсөж том болно гэж хэлсэн бид. Бид хагуу том итгэлтэй итгэлийн хүмүүс болмоор байна гэсэн юм нэ. Бид таны үгэнд итгэх, таны амлалтанд итгэхийг хүсэж байна гэсэн юм байна. Бид тэр мөтгөлөөр таны өмнө үнэхээр аль бүх зүйлийг үйлдэхийг хүсэж байна. Бидний итгэлээр дамжуулж бидний сайн үйлс бидний дотор бий бол холтгой. Бид тэр итгэлээр бид аль бүх зүйлийг амжуулдаг, итгэлээр бид хардаг, итгэлээр алхдаг, итгэлээр үйлддэг байлгаж өгч тусдаач гэсэн юм байна. Учир нь танд бүх зүйл итгэлийн дагуу таны өмнө цогцтой байлаа. Бутрамс дэсний магтцаа. Бутрамта босоод бидэнд итгэлийг өгсөн. Эцсийн хүртэлтэй төвчээртэйгээр итгэлээ сахин байж эзний өмнө тэр уралдаан төвчээртэйгээр гүйхэд минь. Итгэлийг минь сарниулах эргэлзээнд гурван нохох альва саад бэршил доторхойг замаас минь зайлуулж өгөх болтой юм. Бидний хараа зүт асын хараа бидний
зүрхийг бидний нүдийг зөвхөн Есүс рүү харуулж өгөх гэж байсан юм ээ. Бидний ертөнцийн харагдах зүйлс биш. Харагдахгүй байгаа тэр Бурхны тэр төр төрөө биднийг үнэхээр итгэлийг аваач өгөөч. Бүгд хамт эзний магтцаа. Эзэн дандаа баярлалаа. Амен. Зүрх